Эрдэн мэдлэг эрэмгийн зоригоор аархаж яваа залуусыг HTV телевиз тань мэдхийн тулаанд дуудаж байна. Өсгөөс хөрөнгөлүүлсэн эрдэн мэдлэгийнхээ хүчээр хэрэгцээ зүйлээ шагнал болгон авах боломж. Та Facebook хуудастаа бол нэвтрүүлэгт шууд оролцсон. Энэ бол өрсөж та тань мэдхийн social нэвтрүүлэг. 7 хоног бүрийн бям нэмгаргийн 12 цагт сувга HTV телевиз дээр тааруул. Бид таны мэдлэгийг урамшуулна.